За өнөөдөр 2014 оны 8 сарын бидний өдөр үлээ 20-ны өдөр 21-ний өдөр юм аа. За өнөөдөр амраагчтай өглөө Дархнаас Улаанбаатар хүрэх метронд суудсан явж байна. Тэгээд одоо бол 8 цаг 35 минут болж байна. За ингээд танд энэ өдрийн мэнд өгье. За баярлалаа чадсан энэ өдрийн мэнд өгье. За манай энэ Дарханд бас зорж ирсэнд одоо баярлалаа. За чигчэлж дайсан хоёр төлөө баярлалаа. Гурван төлөө. Ааха. Юу нэг салангас ямар ч вэ? Тэгээд энэ усаас олон монгол хүмүүс, монгол айлууд, монгол төрхүүд амьдраа залгуудтай нэгсэн байгаа нэг тал дэлхийн таних дэлхийн хэмжээнд очих ингээд хамгийн анхны шатны болж ирсэн юм байна. Тэгээд энд олон хүмүүс ажилладаг юм байна, олон оюутнууд сурдаг юм байна. Эндээс ер нь хүмүүс сурдаг юм байна. Хоол нь ямар шиг вэ? Хоол нь жан гашуун байна уу? Яаж вэ? Идэж болох юм уу? Махтаа бол нэг гоё. Махтаа бол. Махгүй бол нь. Аа, махгүй бол нь олыг холбоно гэдгээр жоохон тийм. Ахаа. Тэгтээ. Хоол бол тэгтээ чи дахиад ичихүү. Ахаа. Мөр идчихгүй юм байна. Ахаа. Энэ нь бол их тийм эрүүл хоолтой. Тэгээ одоо хүнсний хэм баталгаа аюу баталгаатай. Тэр стресс аюулгүй эрүүл аюулгүй баталгаатай хүнсний одоо хүнсний бүтээнд хүргэж хоол ажилтай болохоор эн хүмүүс юм хөтөлбөр амьдрал юм байна. Ерөөсөн чиглэг хүчин гэсэндээ юм чиглэг баг хүн ерөнхий бүлэг цэцэгтэй ийм орчин байдаг учраас тийм үү хүмүүс нь тэр смартфон дээр гоё байдаг, гоё царайтай, арьстай тэгээд тэр хүмүүс хөтөлдөг юм байна. Адаа тийм манай хар 67-той тэгээд хүчин бид нэлээд хөшин юм болоо. Тэгэхээр би энд бол манай хүн дээр 50-ийн шиг харагдаж байна. Аа. Тэгээд би их гоё ад явдаг зүгээр Одоо метроор бол явахдаа нэлийн тойрсон гэж сонссон. Одоо тэгээд анх метроор яасан тойрсон уу? Анх метроор эсрэг шилдэж суудсан. Тэгээд явах зүгээсээ эсрэг 4-5 минут яваад тэгээд тойрсон. Ганцаараа метро цагаа өрөөд ирлээ шүү дээ. Тэр багийн хүн ирдэг юм да энэ ч таг. Одоо тэр нэг чи метроны одоо тэр эсвэл тэр гац орцыг бол сайн мэдж байна гэж таа. Одоо тэр үнэж тавширсан үнийг хэлчих юм болохоор тэгээд нилээ тавшир үзэж байгаа. Метроос метро дамжтай нилээ тавшир үзэлт явж үзээ. Жаг бүлүү бүлүү. Ер нь тэгтээ буугаад шууд дараагийн метрог олоог үү. Тэгээд нилээ явж ийж харчих тойрчих Тэгээд одоо нэг одоо хүчтэй нэг шинэ альчих. Аа. Ер нь энэ метро нь ямар шиг байна? Хэрэглэхэд хэдэн өрнө үнэтэй? Метро одоо яг юм бол та биш үү? Карт зэрэг чи тэгээд өчтөрийн хүртэл метронд яг хоороо нэг карт нэг үлдэх үлдэхийг харж мэдтгүй байлаа. Аа. Одоо тийм мэдчихсэн юм шүү дээ. Өчтөр чи би яса 12,000 төгрөг. Чинийсэн 12,000 төгрөг сая. Нэг цагийн дотор явдаг газар бол нэг 1000
хэрэгтэй байна. Тэгээд хаанаас цаа уртхөө ингийн нэг бод ч юм уу хоёр бод ч юм байх болоод 1050 вон. Тэгээд бүр хаал явах юм болоод тэгээд 2700 3000 гэж байна. Багчаа ийм хад гадны багтай. Тэсний юм чинь шатаа. Яг танахаас эндээс исан хэрэгцээг хэдэн хэсэг чинь 100 гарах. Мар 200 гэж байна. 100 гарах. 100 гарах. Тэгээд 100 гарах гэдэг нь 3000 төгрөг. Тэгээд манахаас удаан батас 100 гарах. Тэгээд удаан батас 100 гарах гэж байна. За. Амьд гоо одоо машинтай бензинээ явах. Хавтгүй зарахгүй. Машинтай бензин хавтгүй. Зөв замын өнөө цаг байгаа гэж таарах гэж байна. Одоо та ажигсан. Маш явах гэсэн. Одоо би чи сөөл орох гэж байна. Сөөл орох гэж байна. Монгол таван гэдэг газар. Монгол таван гэдэг газар очих гэж байна. За, хинтээ уулзах гэсэн. Очоод аюултныг уулзах гэж байна. Юу их өнөөдөр. Өнөөдөр ямар ч аюулт маршрут гаргацсан баа гэсэн. Гэхдээ намайг одоо юм үзүүл харуулах, тоглуулах гэдэг маршрут гаргацсан баа. Очоод өөрийнхөө зорилгоор одоо дэлгүүр орох, дэлгүүр үзэх гэж хэсэх гас нэг юм авах. Өвсөрт дондор авчлаад. Тэгээд ямарсан 26 цаг хүртэл аюултай гадуур явжгаад тэгээд 6 цаг дээр чипэн эзэн ажиллахаар тэгээд тэгээд чипэн эзэн рүү гараад явсан. Тэгээд чипэн эзэн дээр очичихсан. Тэгээд маргааш чипэн эзэн намчгийн эзэн тэгээд чипэн хоёрыг аваад тэгээд сухтан эзэн рүү явна. Сухтан эзэн бас эхэн цэсээ. Ааа. Бас нэг хүн хасах цагаар явж байсан. Тэгээд тэгээд их юм сураад их юм өөртлөө одоо их зүйл бодоо тэгээд сайн яваарай. Сайн байж байгаа. Маш амжилттай тэгээд энд хүн чинь зөндөө байгаа болохоос чинь ийшээ тийшээ гэж яваад байгаа юм шиг. Аяч авсараа яг нь надад тийш хийхгүй хүн хүн гэж. Тэ надад хэсний хэсэг дээрээ шахсан. Яа гэх юм. Зөндөө гэдэг нь бас чам.
бол яхаар вэ? Дэлгүй үйдээр солонгос өдөө англисээс зэрэгцүүд зэрэгцүүл гэж өөрөө багсэл монгол хүмүүс зэрэгцүүл гэдэг байна. За за. За амжилт хүсье. Өдрийнхөө ажилт нь. Би тэр чинь нэг 2 цаг одоо метро зүгээр явах гэж байна. Үйл хэл. Өөдөө гэх юм уу одоо өөдөө чинь нүдэ ажиллаж. Юу цагийн хэсэгтэй тээ. За иймэрхүү зүгс байна одоо. За тэгээд яваад ээ чи тээ. Метро дотор. Oh, yeah, but... Yeah, that's...